За тэгэхээр мөрөөдлийн самбар буюу vision board эсвэл dream board гэж бас хэлж болно. Ер нь бол мөрөөдлийн самбарын талаар урд нь ер нь аягүй олон бичлэгнээс ер нь хар сонсож байсан баг. Хэрвээ мэдгүй бол мөрөөдлийн самбар гэдэг нь ерөөхдөө чиний одоо амьдралтаа хүсэж байгаа хийхийг хүсэж байгаа тэр бүх зорилго очих хүсэж байгаа газар. Ер нь бол амьдралтаа байлгахыг хүсэж байгаа бүх зүйлийг одоо ингээд зураг хэлбэрээр ингээд нүдэнд харагдах үз байдлаар ингээд тавьсан байгаа нэг хэсэг болоход ингээд тавьсан маа мөрөөдлийн самбар гэж яриад байгаа. Тэгэхээр мөрөөдлийн самбар ер нь янз бүр агаар хийж болдог ч юм ватам цаасан дээр, үүсэн хавц дээр, үүсэн самбар дээр тэгээд хан дээр ингээд гоё постернуудаар ингээд чимглээд бас хийсэн ч болно. Эсвэл бас дижиталар ч гэсэн хийж болно. Одоо яг миний энэ хийж байгаа шиг фотошопоор ингээд хийсэн ч болно. Утсан дээрээ пиксел арт дээр хийсэн ч болно. Тэгээд 7 сарын 5-наас манай Pencil House-аас шинэ тэмцээн зарлж байгаа. Хүүхдүүд яг өөрсдийн яг бүтээлч байдлаараа яаж ямар нэгэн байдлаараа мөрөөдлийн самбар хийнэ гэсэн одоо энэ 100 яг юу юм бэ аа эсвэл энэ жилдээ багтааж юу юм бэ аа ч юм уу тэр бол зүгээр яг өөрсдөө чи ингээд сонголт гэсэн үг. Тэгэхээр дэвтэр дээрээ чийж болно, хан дээрээ чийж болно, эсвэл ватан заасан дээр чийж болно. Эсвэл бүр ингээд шууд дижиталаар ингээд хийсэн ч болно. Тэгэхээр мөрөөдлийн самбараа яг хийж яаж хийх нь өөрсдийн дурга гол нь бүтээлч байдал нь чухал ахна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр 7 сарын 5-наас 7 сарын 24 хүртэл зургийг байдлаар ер нь хүлээж авч байгаа гэсэн бичлэг ерөөс ахгүй гэсэн. Тэгэхээр насны ангил нь 2 хэсэгт байгаа. 8-аас 13 насны хүүхдүүд нэг, тэгээ 13-аас 18 насны хүүхдүүд нэг. Ингээд нийтдээ 2 ялагч шалгаруулна. Тэгээд Facebook-ийн пэйж дээрээ одоо энэ зургийг ер нь бол ингээд постлж болохоор яг тэр постны доор нь коммент бичих хэсэг дээр өөрсдийнхөө зургнуудыг ингээд оруулаад илгээх боломжтой гэсэн. Тэгээ ялагч нь дэлгүүрээс 50,000 төгрөгт багтаагаад хүссэн бараагаа авах ийм боломжтой байгаамаа. Дижиталар хийхээр надад хамаагүй амар санагцсан. Өмнө нь дандаа энэ тэндээс зураг хийвэлж гаргаа, дахиад дээрээ хайчилж бодож хэмглээд. Уу яг хоо яг цаасан дээр хийхээр яг тэр хийж байх процесстай айгүй ингээд ингээ урамтай гэх юм уу? Айгүй гоё л дээ. Гэтэ сүүлийн үед ер нь бол би яг бүх юмаа л ер нь бол шууд дижитал дээр бүх юмаа ер нь бол хийдэг болоод байгаа. Угаасаа тэрэн жилээ амар санагдаад байгаа болохоор энэ удаад бол дижиталар хийж байгаа. Тэгэд энэний өмнө би бараг түрүү жил илүү тэрний өмнө жил бол нэг удаа ингээд дижиталар уул нэг dream board нэг хийжээсэн ахгүй юу. Гэхдээ нэг хийнгүүтээ нэг компьютероо ингээд цэвэрлээд нэг их цэвэрлэгээ маяг юм хийж байгаа мартаад нэг хамаг юм устгаа хийцэн нэг тийм тохиолдлаа. Тэгэхээр ер нь нэг онлайнаар Google фотос ч юм уу онлайн дээр бас ингээд давхар хадгалаа авцсан ер нь л зүгээр юм лээ. Тэгэд энэ нь болохоор яг ерөөхдөө компьютерийнхөө десктоп дээр одоо зураг дээр ингэж бол тавина гэж бодож хийж байгаа. Тэгэхээр утсныхаа дэлгэцнэр бас тавь гэвэл илүү ингээд гонцгой яг тэр хэмжээгээр нь тааруулахад бас тэгж ер нь хийнэ л гэсэн үгтэй.